Нэр нь модон аймар. За, баг 그게 다 몇 번이야? 내가 49A인가. Ямар мурлцыг. Сайн байцгаана хүмүүсээ. Шангрилад явж байна. Үеэлтэйгээ уулзсан байгаа. Тэгээд юм идэх гээд явж байна. Би болохоор стейк захиалсан, манай үеэл болохоор паста захиалсан байгаа. Тэгээд бид тэр тал талаар нь хувааж иднэ. Тэгээ уух нь болохоор ice americano. Steak fries. Тэгээ энэ нь болохоор нэр нь юусаа beef ямар нэг юм байсан. Аха. Ямар харагдчих. Вау. Хийсэн чи. Yay. Бид хоёр ингээд 6 тоглоомны багц авсан байгаа. Yay. Тэгээ одоо нөгөө нэг шинэ цэцэрлэг хүрээлэн мөлөө нэг тийм юм руу явж байна. Сая ер нь л яг бичлэг хийж байхад буруу замаар явсан заяа. Тэгээд яг одоо ирж байна. Яг миний хувьд л ингээд бичлэгнээс харсан чинь яг гадаад юм шиг харагдсан заяа. Тэгээд харцгаая. Гэтэ мод нь аймар цөөхөн юм шиг ингээд харсан чинь. Тийм санагдаж байгаа юм. Дуграач. Энэ ихтэй хэрэгцээ юм шүү. Сонирхолтой. Гэтэ гоё нөө. Нэг юм шүү. Нэг юм сэрүүцэлдэг гээд хэлсэн шүү дээ. Тэгээ тэрэн дээр нэрсэн байна. Гэтэ гарахгүй байна. Миний сонсохоор бол хаяа хаяа ингэж гардаг гэсэн зав гарахгүй байж байгаа тэгээ ингээ гардаг би сонссон. Гэтэ мэдэхгүй. Хийж юм хийжсэн юм. Мэдэхгүй. Жоохон Гримикс бичлэгийг үзлээ. Чи үзсэн үү? Гарахгүй. За тийм хүмүүс. YouTube-д оруулах юм чи. Өөрөө оруул. Ок. Одоо ингээд олсоор нэг богинохон юмд ингээд гулгадаг биш ээ, савлуурч юм шиг мэдэхгүй нэг тиймэнд сууя гэнэ. Манай үеэл өмнө нэг удаа ирчихсэн болохоор мэднэ. Тэнд ингээд нэг юм дуугараад байгаа заяа. Юу гэдгийг мэдэхгүй. Гэтэ концерт шиг л юм юм шиг байна. Тэгээд зураг бас зөндөө зарж байгаа. Тэгээд дараа нь memory card-ыг сугалж байгаад тэгээд гарганаа. Тэгэхгүй бол бараг багтаамж нь дүүрж байгаа ах. 300 зураг бичлэг бичлэгтэй хаа нийлээд. Ингээ гулгаж явдаг юм юм байна. Аймар богино юм байна. Аймар хүн очиж байсан. За нэг иймэрхүү юм байт юм байна. Одоо ингээ төгсгөлд нь очингуут аймар заяа. Ингээ пак гэх. Яа. Яа, тэр чинь Аймар. Харин чамайг аймар зөөлөн ялаа шүү. Саяных бол аймар идэм байна. Хайч ч энэ. Гэтэ би үнэхээр зөөлөн байсан. Сарнаг. Гэтэл аймар байсан. Одоо савлардах чинь тэр. Энэ дээр сайн шумал хадцаараа. Энэ сонин сонин хад. Тийш хардаа. Нэрээ суудаг савлар дээр суух чинь аа. Манай үеэл суусан. Одоо би сунаа гэж байгаа. Сунаа. Удаан юм байна. Скутер скутер. Дугуй мугуу. Скейт энэ унаж байна. Ингээ суудаг хэсэг байна. Тийм хүн юм байна. Лайк. Гэхдээ би очихгүй. Аа нэг шумуул хадсан юм бүр аймар болоод нэг ийм юм болцсон. Улаагаад.. За, энд ингээд далбаа байна. Гэхдээ нэг сайн салхилахгүй болохоор аймар гоё харагдахгүй. Нэг Happy Park гэдэг нэг юм байна. Энэ юу гэдгийг мэдэхгүй ч гэсэн орж харцгаая. DJ концерт руу юм бол нэг паб маяг юм бол нэг энд такси авч орох юм. Тэгэхээр нөө. Өнөөдөр болох юм уу? Аха. Энэ дээр ингээд сууч байна. Гэхдээ аймар очтой байна. Гэхдээ зүгээр дээ. Цаг бидэнд байгаа. Yay. За, бид хоёр хамгийн эхний эгнээнд ирсэн. Одоо удахгүй сууна. Ингэж гоё харагдсан юм аа. Аймар гоё юм аа. Май дуртай. За, ингэ явчихнаа. Гоё юм байна. Ямар ч хүч шаардлагагүй аймар амархан жигт юм байна. Тэгээ ийм өрөөлтэй аймар амар. Тэрийг хараа, тэрийг хараалаа, тэрийг хараалаа. Зүүмлээрэй. Нөгөө нэг ангид тийм байдаг юм болов. Энэ чинь юу лээ? Мөн баха ингэж. Биш юм болов уу? Цуцгаа байна. Байхгүй. Гэхдээ шувуу байдаг биш ээ. Загас байдаг юм та. Байхгүй хаа. Тэгээ яаж өсч үт юм? Манай үеийн ядраад амьсгаач чинь Аймар хэцүү юм байна. Дээдлчээс байхгүй. Догоо явуулах бичлээсэн чи. Усаар л. За, сая си ороод кофе авч уучаад тэгээд утсаа жоохон амь оруулж яагаад ирлээ. Сая миний утасны цэнэг дуусаад үеийнх утсаар бичлэг хийсэн. Тэгээд одоо ер нь бол бараг харанхуй болчихно юм. Алсын харагчны гэрэл асцсан. Let's go. Одоо энэ дээр сунаа. Би энэ дээр суухаар аймар орилдог шүү. Орилж байгаагаа харуулъя. Суусан 30 минут хүлээсэн эцэст. Ингэ явж эхэлж байна. Яа. Сая бүр миний өнөлөөс сэтгэл хэнлээ. Аймар гоё санагдаж байна. Гоё мэдрэмж төрлөө. Гад ирсэн чинь ажиллахгүй байгаа юм шиг байна. А, ажиллаж байгаа юм шүү. Аа ёо. За, энэ дээр очиж аймар шүү. За, ингээд суусан байна. Ихийг хүлээж байна. Манай үеэл тэр хоёр сууж байна. Аа. 좋아. Аймар удаан юм байна. Бас нэг аймар дээшлэхгүй болохоор айхгүй юм аа гэж. Гэхдээ жоохон айж байгаа л та. Аа. Гэхдээ зүгээр дээ. Одоо галзуу болгон дээр сууч аймар оч. Мэдэрмээр байна. Сая галзуу болгон дээр суусан. Тэгээд одоо далайн баримжны онгоцон дээр суух чинь. Бороо жоохон шивэрч чинь. Гэхдээ одоо бараг дуусах байх. Дээшээ харах юм бол үүл жоохон л байгаа. Бараг орохгүй байх. Тоглоом үргэлжлэх байхаа. Ингээд хөдлөж байна. Аймар шатцаад аягүй хэцүү байна. Дарамтна. Намайг айл. Намайг айл. За гэсэн. За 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 за. Гэхдээ онгоц бол аймар биш юм байна. Тэ тэр энүүгээр энүүгээр. Ерөөсөө айж майсангүй орилсонгүй. Одоо сүүлийн тоглоом алсыг харагч. Аха. Хэн аль баг нь илүү аймар орилох вэ тэмцээн дээр манай баг ялсан. Яг ил би байгаа болохоор яа. Яасан надаас чид байна уу? Одоо алсын харагч дээр тоглоод дуусаа. Good. Тэгээд жет унаад харнаа. Аа. Жет унах юм уу? Аха. Би унамааргүй байна. За, эко дугуй. Yay. Одоо алсыг харагч дээр. Алсын харагч угаасаа нэг их удаан хүлээдэг юм аа. Тэгэхээр good. Ингээд суулаа. Yay. Тэгээд одоо дээр нь гарахаар бичлэг харуулъя. Доороос нь эхлээд харуулъя. Одоо хүлээсэн алсын харагч дээрээс болохоор хамгийн сүүлд easy. За, ингээ хамгийн өндөр дээр нь гарч ирлээ. Нэг иймэрхүү байна. Тийм аймар өндөр биш ээ. Би харагдчих нь уу? 아, 보이시나요? 오, 나. Би солонгосоор яриач. Алдаа гаргалаа. Одоо ингээд босч байна. Энэ гэхдээ алсын харагчийн ингээд дотор талыг будчихаж гадна талыг бас будсан байсан. Юм гоё л. Нэр мөрээ бичиж мичээд тэгсэн хүн бараг байхгүй. 2 3 л харагдчих. Фломастер. За, бид хоёр одоо харж байна. Шууд үеэлийнхэн гэр лүү явахаар болсон. Нисгүүн ядарчлаа. Бөшрөөд байна шүү. Үеэлийн дээр таксид ирсэн байгаа. Манай үеэлжээтэй сайгаад байна гэд. Осолдоно гэд. Тэгээ таксид ирсэн. UB cab дуудаж. Тэгээ зарим гэдэг чинь аа. Түрүүн C-гээс зарим гэсэн. За, наад оруулах юм уу? За, чамайг дарчаа. Тэгээ энэ үеэлийн хувцас. 1-8. Чи дүгэндээ 10 хүртэл. 4. Үгүй. Үеэл дээр хөзөр тоглож байх. Ей. Би 10 жилийн хоёр хүүхэдтэй уулзах гээд авч ирсэн байна. Хоол үзэр. Одоо хоол идэж байна. Тэгээд хоол гарч ирэхээр нь ямар хоолоос нар. За, ингээд пицца, тэгээд энэ болохоор Broadway энэ рестораных нь нэрийн пицца гэсэн. Let's go. Энэ болтол нийтлээ бид хэд. Yay. Я би тэр нөгөө нэг Монголд орсон. За, ингээд парк дээр ирсэн байна. Жет унж ирсэн. Унж байгаад үхэх шахсан. Тэгээ гэхдээ гоё. Тэгээ энд юу ч хийхгүй зүгээр юм ярьж суугаал. Тэгж байгаа л харих байх. Үгүй, харихгүй. Өөр найзтайгаа ойрол. Чи султуулчлаа. Наач тэнд очиод оо алайс. За, дахиад аваад руу. Явах юм та хоёр. Явах. За, чи дахиад, за, одоо ямар байна? Чи ингэж чадахгүй шүү дээ. За. За, чи хоёр жоохон миний гар яагаад за. Ой. Одоо дундаас хоёр. Амар солиотой юм шиг. Харин ч хүн байхгүй юм. За, вээ. Оо яа. За, би харъя. За. Лү. За. А наашаа юу за. Good. Хэм. Ай. Саяныхаа оруулах. Түрүүн гадаа бороо ороод Шангрила дотор баахан сууж аваад гараа явж байна. Манай найз bubble tea авч байсан. Одоо ингээд талбай руу явж байна. Талбайгаасаа жет унаад харина. Яна үхэж далд орох үед айж. Сая үхэж далд орох төгсөн. Гэхдээ зүгээр дээ одоо. Гадаа маш их бороо орж байгаа болохоор хорогдох гээд нэг юм ороод ирсэн заяо. Тэгсэн чинь жоох орж ирсэн байхгүй юу? Тэгж одоо бүр аймар болсон. Тийм болохоор гарч чадахгүй. Кэнди ч авч идэхгүй гэж бодлоо. Бас дээрэс нь солонгосыг идчихснаас монголынхыг идэж байгааг болохоор бас идэж үзье гэсэн бодол байна. Гурлаа сууя гэж чинь тэр хоёрыг хардаа хоёр хүн хийдэг гэж болчихлээ. Надаас яагаад байгаа юм бэ? Тэр хараад байгаа юм байна. Oh my God. 배신자들. Асаа. Идцгээе, оноо өгцгөөе. Oh, sorry. Мөн үү? Йой. 응? Тэнд ингээд. Аймар их голсоо болохоор бид хэд эндээс ингээд үсрэж байна. Ёо, тэгээ түнэ. Oh my god, энэ хараа энд юу болоод байгаа юм бэ? Мэдэхгүй юм. Жинхнээсээ л усан. Хаха. Аймшиг улаан ба. Аймар гоё юм ба. Одоо яаж явах юм бэ? Замынхаа нөгөө талаар явах. Яана тийм биш. Дахиад зам гарч таарах юм байна л та. Одоо. Энэ чинь бүр тэр хүртэл гарахгүй юм. За инээдэж байна. Сэтгэгдэл ямар байна? Сэтгэгдэл ямар байна? Аймар өндөр байна. Яана яана. Би бараг хамгийн гайгүй Гэтэл санаагүй. Чи богцоглоод юм уу чам? Би танд тэгээд оруулж байгаа. Монгол ирсэн эхний өдөр бараачлаа. Тэр аймар масан. За одоо оройн 6 цаг болж найзтайгаа олон хүн юм идэж байна. Хамгийн томын насны. Залуус өндөр байж байгаа. Дэлгүүрт орж ирсэн байлт. Бас чихэр. За. Энэ аймар гоё. Болохоор байна уу? Наач бараг ихтэл тийм шүү. Хөөе чи тэгээд доогноос нь л зөвхөн аваад наач юм уу? За нэг холионоос нь хийж л та. Холиол хийдэг штэ. Амт нь өөр юм уу? Өөр байдаг. За болсон уу? Аха. За болъё. FaceTime guys. Эндээс нь эхэлж уншиж байна. Ийм хатан биш үү? 10 оноо хүч. 8 Гоё шүү дээ. Би зовлоогүй гэнэ. Надад Аймар хатан. Би энэ ногоон тундаас дуусчих. Би яах гэж улааныг авах шээ. Зүгээр хольж авмаар байсан. Энэ ямар хатан бэ? Аа биш та зайлш дээлдэггүй. Энийг удаан зайлвал толгой өвдөх юм байна. Мишээлээ. За гараад. Мишээл зүгээр гараад хүүхдүүд зовоогоод. Та авахгүй мó? Ороо одоо. Энэттэйгээ маргааш хуваа энийг Good. За. Чи эндээс нь авч болно шүү дээ. Би дахиад авъя. Манай ямар идэндээ. Зэм нэ. Хөөе хамгийн юм. Би мэдэхгүй. За бол. Мундаг бацаанууд байна даа. Харин аймар авахгүй царайлж байсан бүр атгаад авдаг нас. Манай эмээ бас идэндээ. Эс хойд хараа ингээ ганцаараа зам юм. Баа ингэж үлдэх сонссон ч гэсэн би гүйсэн. Чамайг араас гүйгээд ирэх юм бол гэсэн чи. Зогсчдаг нас. Чи одоо ямар удаан юм бэ? Артаа яст нисхий. Ээ нэрээ исэн биш. Одоо нэг яасан байлгүй дээ ёо. Миний ам нөө нэг Зөөлөн шүү. Хүн аймар жолооч байгаас. Байна усаараа битгий яа. Яа наач Наач нөгөө нэг ангал байж мэдэн шүү. Яа. Ухраад байгаа юм бэ. Тэгээ яашаа ухруулах гэдэг. Тэгээ дараа ухрааж. Аа, аль юм байхгүй сте. Ии зүгээр л ухраа. Юу вэ? Аа. Үн чинь Жагт харагдахгүй маа юм газар нь. хамгийн юм. Йоо. Аа. Яа юм уу юм уу юм уу. Ой. Ой, за баг галзаараа. Ой. За больё нээрээ больё больё. Яагаад айгаад байгаа юм? Айл үед чамаас Чи ойж болоогүй. Энд нэг мод байгаа шүү. За. Одоо одоогийн машин чинь цагаан заас таньж мэддэг болсон юм л шүү. Тийм үү? Цагаан заас хэвтэж мэдэхгүй. Би гарчих уу эндээс? Машин зам руу орчих уу? Guys. Apretesi. Huge.